그리고 magnet 아라팅 겹서거든 95 жилийн он баяр наадмын төрөөгөх Монгол улсын авраг санжаадан ба баруунтын төрөөгөө magnet Өвөрхангай Аймгийн зүүн улаас мөрөдөх Монгол улсын арслан дор чулмын ган хоёрыг нар зүүн баруунтлыг мандайсаар гарч ирлээ. Бөхин барилдааны 1ДАВААнд улсын авраг санжаадамтай залуух Дэнзэн бонцог улсын арслан оёгтай бүрд сумын залуух төгс баяр улсын арслан бүрд удавагтай хайрхан дулаан сумын залуух 1ДАВАА улсын гар тончиг дамбтай зүүн баян улаан сумын залуух Нэм догтхо улсын зам Батмонхтой зүүн баян улаан сумын залуух Жанчив улсын зан жаргал баяртай баян өндөр сумын залуух Бар баяр улсын зан санчиртай тарагт сумын залуух бүрд удаарчнаар Бөхин барилдааны 1ДАВААнд таарсан 1ДАВААнд гарч байгаа бөхчүүдийн анхаарал энэ өмдөлтөй бас гарч ирэх зохимжгүй шүү. Энэ барилдаан шууд одоо телевизээр Монгол оронд яар шууд амжигдж байгаа. Улсын авраг санжаадамтай залуух Дэнзэн бонцог нь таарсан барилдаж байна. За ган хоёрыг арсантай барилдах бүрд сумын залуух төгс баяр гараарай. Улсын арслан бүрд удавагтай барилдах хайрхан дулааны 1ДАВАА гараарай. Өвөрхангай Аймгийн гашаасан мөрөд алдар спортын ороо Бөхүүдэд дивжээний бүх Монгол улсын авраг жимэдрэг зэнгийн санжаадан ба залуух Дэнзэн бонцгаар хамгийн дөрөнд учраа өхөнд аваад өгтөрлөө. Харатын хөлсгөлийн 95 жилийн он баяр наадмын 1024 бүхий мандаа болж Монгол улсын авраг солонд өрсөн бүх авраг санжаадан ба улсын арслан оёгтой барилдах залуух төгс баяр байна. Төгс баяр улсын гар тончиг дамтай зүүн баян улаан сумын залуух Нэм догтхо улсын зам Батмонхтой залуух Жанчив улсын зан жаргал баяртай баян өндөр сумын залуух Бар баяр улсын зан санчиртай тарагт сумын залуух бүрд удаарч улсын харцаг урлуучрын ган толготой тарагт сумын залуух Сант сумын залуух Насан хишиг онол таарсан байна. Өвөрхангай Аймгийн их улсын мөрөд алдар спортын хороо дайн дивжээний бүх улсын гар тончиг дамд залуух Нэм догтхо онол таарсан хоёр бүхэн барилдаан тодорхой барьсан дөрөөгөө явна. Бүрд өгөрсөн зүүн гарлаараа санжигны барьцтай барилдаан үргэлжилж байна. Өвөрхангай Аймгийн булгуулсан мөрөд алдар спортын хороо Бөхүүдэд дивжээний бүх Монгол улсын арслан өринцэн бэмбэм бүрд өгөг 1ДАВАА. За ган хоёрыг арслангийн учраа залуух төгс баяр байна. Гараа. За өнөөдрийн барилдаан бол Өвөрхангай аймгаас төрж гарсан аймгийн цэргийн арслан бөхчүүдэд Хүндэтгэл үзүүлэх барилдаан. Өвөрхангай нутгийн нарыг бас эдгээр залуу насандаа гаргаж өндөр төргөж барилдаж явсан олон үе үеийн арслангуудаас өнөөдөр ярга хэмжээнд хүрэлцэн ирж оролцож байна. Одоогоос 160-ны өмнө барилдаж явсан Өвөрхангай аймгийн баян өндөрс мөрөдөх аймгийн арслан Сэндийн Донторгой гэхэд одоо өнөөдрийн барилдаанд хүрэлцэн ирж оролцож байна. Орхон аймгаас одоо аймгийн арслан Ажил дүүрийн лавьяат ажилтан Жожонцын Баттуя аймгийн арслан Тавхай гэдэг одоо сарсангууд хүрэлцэн ирсэн байна. За ган хоёрыг арслангийн учраа төгс баяр байна. Өвөрхангай Аймгийн бүрд сумын залуух төгс баяр. Өвөрхангай баян хангас мөрөд унжингар бүхэн дивжээний бүх Монгол улсын зам Батцэргийн Батмонх залуух Жанчивтай онол таарсан хоёр бүхэн барилдаан барьсан дөрөөгөө явна. Улсын гар тончиг дамбо зүүн баян улаан сумын залуух Нэм догтхо хоёрын барилдаан чимэн барьсан дөрөөгөө байна. Улсын зан санчиртай барилдах тарагтын бүрд удаарч За ингэж одоо сайхан дэвж шавдаг бөхчүүд бол сүүлийн үед их ховорцсон. Энэ уламжлал одоо 1930-40 оны үед одоо улсын баяр наадамд баригдаж байгаа бөхчүүдийг бол та бүхэн одоо хуучны кадр дэлгэцээс харж байсан баг. За улсын гар тончигдомд урагшаангуудад төрүүлүүлсэн байна тохиолдууллаа.
Өвөрхангай аймгийн их улсын морид алдар спортын хороо Аймгийн Бөхчүүдэд Хүндэтгэл Монгол улсын гарид Батнасангийн гончиг дамба нэгдавлаа. Салатайн цаг үед одоо сайхан барилдаж байгаа гарид ерөн жил болгоны баяр наадмаар гончиг дамба гаридыг бас манай бүхий орхойтнууд төрийн баяр наадам төрүүлэх хөгшүүл гэж одоо таавар дуруулдаг. Саган уяг арсланган бас ингэж хүлээлгээд байх нь зүг байна уу буруу байна уу? Өвөрхангай аймгийн зүүн баян улаанс морид Монгол улсын орсон дор чулмынган уяг залууг төгс үертэй нолтаарсан. Өвөрхангай нутгийн нарыг бас хүчтний торгон ногоон давжинд олон жил өндөр төргөж барилдаж төрийн баяр наадам төрүүлж үзүүрүүлж явсан бөхөөган уяг арслан. 19 насндаа Өвөрхангай аймгийн баяр наадам төрүүлж байсан улсын орсон дор чулмынган уяг Өвөрхангай аймгийн уян галсан Мариа түүх Монгол улсын харилцаага хүрэл өчрийн ган тулгад бадагтай орлоо. Улсын зан санчиртай тарагтын пүрэв дөрж өнөөгөөрэй. Улсын харилцаага бадарчтай зүүн баян улаасмын бөхөө Эрдэнэбаатар гараарай. Ховд аймгийн баян сумын бөхөө улсын харилцаа хангайтай 12 сумын бөхөө сумын гал бадрах. Барилдааны талбарт Солингийн аймгийн мандалсан морь сүлдвийн дэврэл спортын орооны бөх Монгол улсын зан нэгдлийн жаргал баяр барилдаж байна. Баян өндөр сумын залууг бар баяртай нолтаарсан. Улсын харилцаа хангайтай 12 сумын гал бадрах улсын харилцаа бадарчтай зүүн баян улаансан морьд цагдаагийн газрын бөх Эрдэнэбаатар гараарай. Зүүлийн авцсан улсын зан жаргал баяр. Солингийн аймгийн мандалсан морь сүлдвийн дэврэл спортын орооны бөх Монгол улсын залуу зан нэгдлийн жаргал баяр давлаа. Ховд аймгийн баян морид Монгол улсын харилцааг орхихын ханга Аранга аймгийн зөнгөрс морид улсын харилцааг мэгмэрийн бадарч улсын зан санчирнаар тусвар давадагтай орлоо. Бүхэн барилдааны 1ДАВААны өргөжлөлд Солингийн аймгийн мандалсан бөх улсын эчин баян мөнгөтэй зүүн баян улаансын залууг цэдэн сотном. Өвөрхангай аймгийн дарагцсан бөх улсын эчин сангисрэнтэй нарийнтэй сумын залууг Мөнхбаатар. Аранга аймгийн жолоодсон Мариат бурхан буудай группийн бөх улсын эчин амрцяатай зүүн баян улаансын бөх сумын зан Баттомор. Өвөрхангай аймгийн улсын эцсийн бөх улсын эчин бол төрийн согор жаргалтай Бат улсын сумын бөх сумын зан идэр дөржонолтаарсан гараарай. Өвөрхангай аймгаас төржгарсан аймаг сэргийн арсан цолтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдааны 1ДАВАА гэж эсэрвэн. Барилдаан дондороос өнөөдрийн арга хэмжээнд хүрэлцэн ирж Өвөрхангай нутгийн нарыг өндөр төргөж одоо барилдаж явсан үеийн бас арслангуудаа танилцуулъя. Өвөрхангай аймгийн 30 улс морид 1965 онд Өвөрхангай аймгийн баяр наадам төрүүлсэн аймгийн арсан Барилдаангийн аюулшиж барслан өнөөдрийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн байна. Заман 1977 онд Өвөрхангай аймгийн баяр наадам төрүүлсэн Өвөрхангай аймгийн хар орон морид аймгийн арсан Сентийн цэдэн дамбараас ирсэн байна. Өвөрхангай аймгийн төгрөгсөн Мариат аймгийн арслан гар бомбгийн спортын мастер улсын эчин самдангийн хөө аймгийн арслан доржваанчиг арслан өргөсөн ирсэн байна. Мөн Өвөрхангай аймгийн сансан Мариат гар бомбгийн спортын мастер 1983 оны улсын баяр наадам дөрөвд авч байсан аймгийн арслан нацаг нэмийн түрүү дөрж арслан бас өргөсөн ирсэн байна. Улсын эчин баян мөнгөтэй зүүн баян улаансын залууг Сэдэн сотном, улсын эчин сангисрэнтэй нарийнтэй сумын залууг Мөнхбаатар, улсын эчин амрцяатай зүүн баян улаансын бөх сумын зан Баттомор, улсын эчин согор жаргалтай Бат улсын сумын бөх сумын зан идэр дөржонолтаарсан гараарай. Манай залуу хөгчүүд жоохон дөрвөн шуурхай гарч ирэлдээрээ нэр дурдсан залуучууд.
Барилдааны талбар Өвөрхангай Аймгийн Жолоосон нарийн улсын эчин баатрын амралтсяасадох Баттамөртөө нолтаарс хоёрын барилдаан барьсан дөрөвгөө явна. 1958-1962 онуудын улсын баяр наадамд үзүүлсэн Өвөрхангай аймгийн Ариат алдарт бүх улсын ерсөн жалбуугийн чоожулсрын ерсөнгийн утмын бүх улсын эчин амралтсяа улсын эчин баян мөнгөтэй барилдах зүүн баян улаансрын цэдэн содном сангсэр начинтай нарийн тээлийн мөнгө баатар сугар жаргал начинтай Баталцын сумын бүх сумын зан идэр дөрж улсын эчин Болдбаатарын бат жаргалтай 900 сумын бүх сумын зан томност улсын эчин Лутын бацрагтай нарийн тээ сумын бүх сумын зан Отхон баатар улсын эчин дэлгэр сайхантай нарийн тээ сумын бүх сумын зан ган толгоноор тус тус онолтаарсан За нэр дурдсан цолгоо залуугчид дөрвөн шуурхай гарч ирээрээ. Нэр дурдсан залуугчид дөрвөн шуурхай гарч ирээрээ. За нэр дурдсан залуучууд дөрвөн шуурхай гарч ирэлдээрээ. Барилдааны 1ДАВААны өргөжлөлтөс Өвөрхангай Аймгийн Бөхчүүдэд Хүндэтгэл эчин бат жаргал 900 сумын бүх сумын зан томноостой нолтаарсан барилдаж байна. Энэ үйлчлэлээр гоосод уртын дугаа жоох аяар тавьчаарай. Уртын дугаа. Улсын эчин Лутын бацрагтай нарийн тээ сумын бүх сумын зан Отхон баатар улсын эчин Жимэдэрчтэй төгөр сумын бүх сумын зан Бэмботгон улсын эчин Гөгчрэнгэртэй Баталцын сумын бүх сумын зан Нарамандах улсын эчин Жимэдвандантай Баянгол сумын бүх сумын зан Отхон баярнаар Өвөрхангай барилдааны 1ДАВАА нолтаарсан сумын эчин Эрдэнэбаатар улсын эчин Баян мөнгөтэй Өвөрхангай аймгийн дарагдсан мөрөд их Монголын өвчтөн бүхэн дэмжээний бүх Монгол улсын эчин Батмон тангсрын даваад өгтөөрлөө. Өвөрхангай аймгийн Жолоосон мөрөд хөхөлөг төвчээ бурхан буутай группийн бүх Монгол улсын эчин баатрын амар зяа давж зүүн баян улаан сумын бүх сумын зан Баттамөр өжрөдлөө.
улсын эчийн сугар жаргалтай барилдах баталсан сумын бүх сумын сан идэрдэрж Сухотрын мэридөх улсын эчийн болдоватрын батчаргалуу барилдааны нэг индован сумын сан түмнөстөө нотаарсан албан урцоход барилдаж байна. Өвөрхангай аймгийн хариу цаабар хөлдөн жорлоод түмнөстөө бар хөлийг авсан гойтой адамгүйсээд аймгийн харцаг үе түмэн аймгийн эчин түмэн дэmbэрэл нарын төрсөн дууны юм байна. Сумын зан түмнөстөө Өвөрхангай аймгийн сүнзөөс мэридөх аймгийн зан оргодлыг Сухотрын мөнханс мэридөх Монгол улсын эчин болдоватрын батчаргалдавла Савхан аймгийн их улсын мэрид дайн бүхэн дэвжээний бүх улсын эчин жимэд бандан зодол готхон баяртай нолтаарсаа ирэх хүжүүсэн барилдаж байна. Сэлэнгийн сайхан мэрид алдар спортын ороо 5 хам бүхэн дэвжээний улсын эчин дэлгэр сайхан нэг даваа доктород буцлаа. Улсын эчин чимэд дөржтэй залуух сумын зам бэм ботхон нолтаарсан дайн бүхэн дэвжээний бүх улсын эчин жимэд бандан баянгол сумын бүх сумын зан готхон баяртай барилдаж байгаа. Сэлэнгийн мандалс мэрид алдар спортын хороо баян группийн бүх улсын эчин жотонгийн баян мөнгөдөвлаа. Сумын эчин эрдэнэ баатар өвдөг Өвсгөл аймгийн галцсан мэридөх улсын эчин өгчрэнгэр бүх барилдааны нэг индован сумын зан нарамандахтаа нолтаарсан сэрүү байдлаас барилдаа өргөжсээр явна. Өнөөдрийн арга хэмжээнд бас өргөдөн ирж оролцсон үе үеийн бас Ахмад Арслангуудаа бас цааш өргөжлүүлэн танилцуулъя. Өвөрхангай аймгийн 10 их хэрсэн ариад 1980 оны Москвагийн 22 дугаар олимпик наадамд шагналт байранд шалгарч явсан Бөхчүүдэд барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн ирсэн Өлсий баярын насан жаргал орсон үрдс ирсэн байна. 1980 оны Москвагийн 22 дугаар олимпийн наадамд шагналт байранд шалгарч явсан бөхөө. Өвөрхангай аймгийн хариат хар орон мариат 1984 оны ардын эвсгэлийн 63 жилийн огоор Өвөрхангай аймгийн баяр наадамд оролцсон аймгийн ирсэн Гомбодоржийн дасцэрэн ирсэн үрдс ирсэн байна. Саман Өвөрхангай аймгийн Баянгол сумын уугуул Бөхчүүдэд барилдааны спортын мастер 1995 оны Өвөрхангай аймгийн 9 зүйл суманд болсон өндөр гэгэн зан улсын төмөн өлцийг эсний 360 жилийн онд аншиг наадам тавд авсан аймгийн арслан Чоожимсын Баттуяа арслан үрдс ирсэн байна. Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан Орхон аймгаас энэ арга хэмжээд үрдс ирж оролцож байна. 1988 оны ардын эвсгэлийн 67 жилийн 1992 оны ардын эвсгэлийн 71 жилийн огоор Өвөрхангай аймгийн баяр наадамд оролцсон Бөхчүүдэд барилдааны спортын мастер Өвөрхангай аймгийн бүрдэс мариат аймгийн хурц орсон Сэрэндэржийн мөнгө насан ирсэн үрдс ирсэн байна. Саман Өвөрхангай аймгийн 9 зүйл сумын огоод Орхон аймгийн Ангарт бүхийн дэвчээний бүхийн Самжуудад барилдааны спортын мастер 1994 оны ардын эвсгэлийн 73 жилийн огоор Өвөрхангай аймгийн баяр наадамд оролцсон аймгийн арслан Ванчгийн тавхан арслан үрдс иржээ. Өвөрхангай аймгийн Баянголс мэридөх 1996 онд аймгийн арслан солирдсон Баянголс мэридөх намдгийн Баатар арслан бас үрдс ирж оролцож байна. Бүхэн барилдааны нэг индованы өргөжлөлд Баянгол аймгийн ирээдүйн аймгийн урс орсон золбоотой
Барилдааны бүх сумын занган болго Өвөрхангай аймгийн Хараарынсан ирээдүйн аймгийн хурцарсан Хүчирсан ирээдүйн аймгийн хурцарсан цэвэр содномтой нарийнтэй сумын бүх сумын зам бүр өдөрч аймгийн ирсэн Сэргийн ирсэн сэрэн дөхтэй сумын зам мегмөрдөрч Өвөрхангай аймгийн Баянгол сумын бүх аймгийн ирсэн Баттарчтай Хүчирсан бүх сумын зам Бямбодорч шонолтаарсан гараараа Бөхчүүдэд барилдааны 1ДАВААны өргөжлөлт Баянгол аймгийн Баян бодогс Мариат Хурцватрангуй арслан Нацаг зүрэнгийн золбоо арслан гарч ирж байна. Улсын эчин жимэд бандан Бөхчүүдэд барилдааны дахин дачуугаар агшин суулгачч байна. Савхан аймгийн их улсын Мариат Даян Бөхчүүдэд дэвчээний бүх улсын эчин жимэд бандан давлаа. Бөхчүүдэд барилдааны 1ДАВААны зундал эсвэр Говьолтой аймгийн цэргийн арслан цэрэн дөхтөх Дэврэг сумын зам мягмөрдөрчтэй Өвөрхангай аймгийн Баянгол сумын ирээдүйн аймгийн арслан Баттарчтай Хүчирсан сумын зам Бямбодорч аймгийн арслан Оргилдуудтай Сант сумын бүх сумын зам Баттардын Өвөрхангай аймгийн арслан Мөнхөрдөнтэй Үзий сумын бүх сумын зам Гамбаатар наран алтаас байна гараарай. Бөхчүүдэд барилдааны 1ДАВААны өргөжлөлт цэргийн арслан цэрэн дөхтэй сумын зам мягмөрдөрч аймгийн арслан Баттарчтай сумын зам Бямбодорч наран алтаас байна гараарай. Бөхчүүдэд гараарай. Сайн бацхан үзэгчтэй. За үзэгч та бүхнийг бид шинэ Өвөрхангай төслийн нээлт болно. За Өвөрхангай аймгаас төрж гарсан аймаг цэргийн арслангуудад зориулсан хүндэтгэлийн барилдаан дээрээс шууд дамжуулан үзүүлж байна. За үзэгч та бүхнийг бид төслийн өдөрдөгч Алтан гэрэл гуйтай уулзуулж байна. Таны хувьд сайхан аварч байна уу? Сайхан аварч байна. За шинэ Өвөрхангай гэдэг төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байгаа юм байна. Энэ хөтөлбөрийн зорилго нь юу вэ? Ер нь Өвөрхангай аймгийн төрлөх Өвөрхангай аймгийн залуучууд нэгдээд за их авраг давг дөрж байгаа бас удирдлагын доорын төслийг эхлүүлж байгаа. Бид бол гол зорилго бол ерөөс Өвөрхангай аймгийн иргэдийн өрсөлдөх чадварыг дээшлүүлэх, амьдралын чанарыг сайжруулах, энэ чиглэл рүү зүйлэх юм. Өнөөдрийн Бөхчүүдэд барилдаан өчигдөр жишээл бол Сумогийн барилдаан болоо өсвөрийн 6 хүүхэд асуушрын аваргын дэмжлэгтэйгээр Японоос суралцахаар болж байна. За аварлагын тоглолт өнөөдөр Бөхчүүдэд барилдаа. Энэ бол нээлттэй үйл ажиллагаа. Цаашдаа бол яг иргэд рүү чиглэсэн, боловсрол эрүүл мэнд рүү чиглэсэн их олон ажилтнууд үлдсэн л явж байна. Өвөрхангай аймаг бол одоо бас Монголын олон сумдуудтай аймаг. Ямар сумдуудад энэхүү төсөл хэрэгжих вэ? 10 гэхээр сумыг оролцуулбал Өвөрхангай аймаг 19 сумтай. Бүх сумд хүрч ажиллана. Энэ төслийнхөө үйл ажиллагааг сурчлах, таниулахын үйл ажиллагаа бол одоо энэ хаавар явагдана. За их аваргын хувьд бол бас энэ Японы хотуудтай холбоо тогтоох сумдуудыг Өвөрхангай аймгийн хөгжлийг ер нь бид Өвөрхангай аймаг бол дэд үтсийн хувьд маш сайтай. За газар зүйн байршлууд бас их сайн. Хүн зон хөдөлмөрчийн аймаг. Харин харамсалтай сүүлийн жилүүдэд одоо өрсөлдөх чадвараараа индексээр дандаа хойно явж байгаа. Тэгэхээр энэ нутгаас түрэн гарсан залуучууд аймгийнхаа хөгжлийн төлөө нутаг орноо хөгжүүлэхийн төлөө нэгдэж олон ажлыг төрүүлж байна да. Төслийн үргэлжлэх хугацаа хэр удаа үргэлжлэх вэ? Бид бол Өвөрхангай аймгийг энэ Монгол улс тэргүүлэх аймаг болтол нь Өвөрхангай аймгийн нутаг зам олноо ингээд улсын хэмжээнд Монгол улсынхаа хэмжээнд Өвөрхангай аймгийн энэ бүх үзүүлэлтүүд нь сайжраад эдийн засгийн хувьд бүх зүйл нь сайжиртлаа төслөө үргэлжлүүлж. Өөрөөр хэлэх юм бол энэ бол нэг хугацаа тавиад 1-2 жил тавиад үргэлжлэх төсөл биш. Бид бол цааш баан хийн гэсэн ийм бодолтой байна. За 10 хэрийн цэнхэр хавраар бас нийт Өвөрхангайчууд мэдчилгээ бас дэвшүүлэх гэдэг байна. Нутгийн зун олондоо, Алтан нутгийнхандаа нийт Өвөрхангайчуудаа мөн ТV телевизийг үзэж байгаа үндэсний бүх соёл энэ банк түгээн дэлгэрүүлдэг энэ сайхан сувгийг ашиглаад нийт бас монголчуудаа над жаргал хамгийн сайхан мөнхнийг энэ бүхийн цагаан хиймээр бадарч байгаа энэ өргөнөөс тэр өрөөлөнд дэвшүүлье. За баярлалаа. За энэ төслийн удирдлагч Алтан гэрэл гуйтай уулзууллаа. Өргөжлүүлээд үндэсний бүхийн барилдаанаа хүлээн авч ирсэн үү?
цэргийн гарсан цэрэн дагтагтай гарч ирэлдээрээ. Цэргийн гарсан Мөнх хоёртой Баянгол сумын зан Эрдэнэ хоёр. Сөрөж гарсан аймгийн гарсан цогцтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдааны 1ДАВАА үргэлжилсээр байна. За аймгийн урс арсан золбоогийн барилдаан элэг үлсний барилцтай барилдаа үргэлжилсээр байна. Хөвсгөл аймгийн галдсан барилдааг улсын нэгэн хөгчрөнгөрийн барилдаа элэг үлсний барилцтай барилдаа үргэлжилсээр байна. За зүүн гартлаараа давуулаа бариад авсан байна. Урдуураа хөнтөрчгүүлэх гээд өгшиг байна. Аймгийн урс арсан золбоо. За улсын нэгэн хөгчрөнгөрийн барилдаан элэг үлсний барилцтай барилдаа үргэлжилсээр байна. Шинэ Өвөрхангай төслийн нээлтэн зориулсан Өвөрхангай аймгаас төрж гарсан үе үеийн аймгийн арсан цолтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдааны 1ДАВАА үргэлжилсээр байна. Баянгол аймгийн баян болгосон Мариат их богд төвчний бүх аймгийн урс арсан засаг сүрэнгийн золбоо давлаа. Өвөрхангай аймгийн Баянгол Мариат их Монголын өвчтөн бүхэн дэвчэнийг аймгийн арсан Баттарчин барилдаан саяжлагдсан зурвсгороод өнгөрлөө. Баруун гартлаараа Санжигдэ бариад авсан барилцтай барилдаа үргэлжилсээр байна. Өвөрхангай аймгийн хүчирсэн Мариат аймгийн урс арсан цэвэн содномын барилдаан талбар точроо хөвгөлтэйг зогсож байна. Аймгийн арсан чодон өнгөр цэвэн содномдар. Саазунд Монголлоо Өвөрхангай аймгийн Баянгол Мариат их Монголын өвчтөн бүхэн дэвчээ зэвсэгтчний 120 дугаар ангийн бүх аймгийн арсан Батсүхийн Баттарч давлаа. За Өвөрхангай аймаг бол ус эртээр үеэсэн улсын алдар цолтой бөхчүүдийн одоо өлгийн нутаг. Сая нээлтийн ажиллагаан дээр Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяа тамирчин долгор сөрөнгийн даваа гдэрж үлгэлэхтэй бас Өвөрхангай нутаг бол одоо Монгол бүхийн голомт нутаг юм а гэж хэлж байсан. Их Монгол аймаг шарвжим цавраг Монгол дрийн баяр наадам 4 удаа төрүүлж 5 удаа өсөрсөн Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяа тамирчин даяар дурсагдах талайд энэ дархан авраг таш төржийн цэрэн догтох авраг гэдэг алдар цолтой бөхчүүд төрж гарсан. Монгол улсын авраг долгор сөрөнгийн сумья базар 1985 оны ярт эвсглийн 64 жилийн он баяр наадмын төрөө бөх Өвөрхангай аймгийн баян өндөрсөн Мариат Монгол улсын гавьяа тасгалжуулагч улсын арсан бандийн Ганбаатар Монгол улсын арсан одон томнын дэрэн бор хэмээн алдарсан Самдан жигмэд арслан Монгол улсын арсан Гялдангийн цоодол 10 хэрийн хэмээн алдарсан Цэдвийн бандигэд одоо алдартай арсан годос Өвөрхангай нутгаас орж гарсан Монгол улсын арсан дор чулуун ган уяг арсан байна. Ардын дрийн баяр наадам төрүүлсэн үзүүлсэн олон жил сайн барилдсан бүхийн олон төрлөөр одоо өндөр амжилт гаргаж барилдсан бүх дор чулуун ган уяг арслан. За улсын зан Монгол дрийн баяр наадамд 12 удаа шөвгөрсөн Монгол улсын манлай за Монгол улсын гавьяа тавирчин Монгол улсын зан Донорбын долгор сөрөн улсын баяр наадамд 9 удаа шөвгөрсөн Монгол улсын зан Ёндонгийн гишгэн 11 удаа шөвгөрсөн Монгол улсын гавьяа тамирчин Монгол улсын гавьяа тасгалжуулагч улсын зан Зэвгийн Дөвчин гэдэг алдар цолтой заан золтонгууд орж гарсан Монгол улсын зан Добробаатарын санчир Монгол улсын зан Сайнбаяр Монгол улсын зан Дасгийн Эрдэнэ утагсан гэдэг одоо алдар цолтой олон бөхчүүд оржтэй. За улсын баяр наадамд 1985 онд улсын баяр наадмын 6 давсан 8 бүхийн дотор одоо 8 бүхийн 4 Өвөрхангай аймгийн бөхчүүд үлдсэн тохиолдол байдаг. За аймгийн арсан гол барилдаанд албарт барилдаж байна. Завхан аймгийн баян төссөн барилдах аймгийн арсан бүрэн барилдын барилдаан Дэлгэцний баруун гартал барилдалтай барилдаа үргэлжилсээр явна. За Говьлт аймгийн Эрдэнэс барилдах хан ташир дэвчэний аймгийн арсан Авирмэтийн хос баярын барилдаан байна. Хос баярсан сэрүү байдлаас барилдаа үргэлжилсээр явна. Баянгол аймгийн Загс Мариат их богд дэвчэний бүх цэргийн арсан дашторжийн цэрэн догт гарсан баруун талаараа залгуу шуудгны барьсан дүрлээ. Өвс аймгийн дэс Мариат аймгийн арсан өргөл бол баруун талд Монголлоо мэхэн гүцэлээ. Өвс аймгийн дэс Мариат дархан уул аймгийн онцгой байдлын газрын бүх аймгийн арсан Өрөлбаатарын өргөл болд тавлаа. Харангай аймгийн Хашаадсан Мариат бүхэлдэх дэвчэний бүх аймгийн арсан Балжинымын Мөнх эрдэнэ давж байна. За баруун талд тохоод мэхэн гүцэлээ. Баянгол аймгийн Загс Мариат их богд дэвчээ хүч спортын орооны бүх цэргийн арсан дашторжийн цэрэн догтох давж байна. Өвөрхангай аймгийн нэрийнтэй Мариат Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяа тамирчин даяар дурсагдах талайд энэ дархан авраг дашторжийн цэрэн догтох аврагтай нэр нэг ховог нэг одоо юм бөхөө. За улсын нэгэн өгчрөнгөрийн барилдаан бас нэлээд удаа ширч байна.
За өнөөдрийн арга хэмжээнд Өвөрхангай аймгаас төрж гарсан үе үеийн аймаг цэргийн арслан цолтой бөхчүүдэд өргөдөн ирж оролцож байна. Энэхүү арслангуудаа бол Монгол Улсын хөдөлмөрийн баатар гавьяа тамирчин Японы мэрэгжлийн сумагийн 68 дахь хаврагаас шуурд аваг дөржид хүндэтгэл үзүүлж өрн залж авчираад энэхүү барилдааны зохион байгуулж байна. Говьт аймгийн эрдэнэс мөрөд хантайшир дэвчээний аймгийн арслан авир мэдийн хос баяр давлаа. За бүрүүгээр дарсангийн барилдаанд дэлгэсний 100 гаруй талд барилдалтай хөжүүлсэн барилдаж байна. Хордтой зоримог барилдаантай бөхтө бүрүүгээр дарслан. Өвөрхангай аймгийн Баян дэс мөрөд мөнхөд ажтын зам компани бөх. Өвөрхангай аймгийн тосон цэнгэлсэн мөрөд Дайн бүхийн дэвчээний бөх аймгийн арслан чоожо сөрөнгийн мөнгө тогтохтой бадагтай орлоо. 1962 онд Өвөрхангай аймгийн Баяр наатам төрүүлсэн Өвөрхангай аймгийн Баян өндөрсөн мөрөд аймгийн арслан Сэндийн Донтор арслан хүндэтгэлийн суудалд суулсан бүхийн барилдааныг сонирхож байна. За Өвөрхангай аймгийн Ариадох аймгийн арслан насаг нэмийн бүрөвдөр Өвөрхангай аймгийн Сэн зүйлс мөрөд аймгийн арслан Ванчгийн Тавха Дундав аймгийн Сайхан улсын мөрөд Монгол улсын өс хөдөр начин цэвмэдийн улаан хуунарын бөхчүүд хүндэтгэлийн суудлаас бүхийн барилдааныг үзэж сонирхож байна. Говьт аймгийн бэгэрсэн мөрөд хилчин спортын ороо хантайшир дэвчээний аймгийн арслан алтан шагагийн барилдаан Сэнжигний университет барилдаа үргэлжилсээр явна. За зүүн талд Монголлоо нэгэнгүүцэлээ. Өвөрхангай аймгийн Баян дэс мөрөд алдар спортын ороо Дайн бүхийн дэвчээний аймгийн арслан Шархуугийн бүрүүгээр давлаа. Улсын эцэг хөгжрөнгийн барилдаан баруун талаар онцолгоо шууд университет барилдаа үргэлжилсээр байна. За бүхийн барилдааны 1ДАВААны үргэлжлэлд аймгийн заанууд гарч ирж барилдаж байна. Алтан шагаар сангийн барилдаан гарын таллах гадаа туудлаа Сэнжигний университет барилдаа үргэлжилсээр байна. За үүтэд хаарч барилдаж байгаа бүхэл одоо нутаг орондоо сайн барилдаг сумын золтой сумын баяр наатамд одоо 2-оос дээш удаа бас төрүүлсэн. Ийм одоо хөдөө сумдуудын сумын золтон голос золтой бөхчүүдтэй барилдаж байна. Өвөрхангай аймгийн бүрдүүлсэн мөрөд их Монголын өчтөн бүхийн дэвчээний аймгийн зан даваа асрын дэлгэсний баруун гар талд барилдалтай өчрөгтэйг өрсөн барьсан төрөөгөө явна. Овс аймгийн дэс мөрөд сүлдэвийн дэврэл спортын орооны бүх аймгийн арсан Сэдэн дэржимэн хоёр барилдаанд албарт гараад ирсэн барилдаж байгаа. Өвөрхангай аймгийн уян гос мөрөд аймгийн арсан мягмар усран арсан бас өнөөдөр арга хэмжээнд өрөлдсөн ирж оролцож байна. Олон бас арслангууд одоо урилгаар ирж оролцож байгаа. Улсын эцэг хөгжрөнгийн барилдаан баруун талаар онцолгоо шууд өгсөн барьсан дүрсэндээ сумын зан отхон баяртай барилдаж байгаа. Аймгийн арсан мөнгө хоёр бүхийн барилдааны 1ДАВААнд аймгийн зан эрдэнэ сумын зан эрдэнэ баяртай нь таарсан Өвөрхангай аймгийн Баян голс мөрөд улсын эцэг Ганбаатарын хөө сумын зан эрдэнэ баяр барилдаж байна. Баян голс мөрөд Монгол улсын эцэг Төржин Ганбаатар Мянгас Орсон Ганбаатар тавсан эцэг үрцсэн. Говьт аймгийн бэгэрсэн мөрөд хилчин спортын орооны бүх улсын аймгийн арслан алтан шагаа давлаа. Өвсгөл аймгийн галдсан мөрөд хилчин спортын ороо шижир говьл компани бүх улсын эцэг Жинжолооны хөгчрөнгөр давлаа. Сумын зан отхон баяр өгдөг широотлоо. За түрүү аймгийн арсан бүрүүгээр тарагдсан юм бүх сумын зан ганцэрэг ордовсон. Өвөрхангай аймгийн бүрдүүлсэн мөрөд аймгийн зан даваа сөрөнгийн барилдаан класс барилдаа үргэлжилсээр явна. Өвсгөл аймгийн бүрэн тогтсон Мариат цагаан уулын магнит компани аймгийн зан инктрийн баасан живийн барилдаан Сэнжигний университет барилдаа үргэлжилсээр байна.
цагаан уулын магнит компани аймгийн зан өнгөтрийн баасан жив барилдаан бололж байна. Өвөрхангай Аймгийн Баян өндөрсөн мөрөд их Монголын өчтөн бүхэн дэвчээ бомб цэрэг компани аймгийн зан тавгийн бат сайхан эндочроо өгтөгөрсөн барьсан төрөйгөө явна. Өвөрхангай Аймгийн Баян өндөрсөн болос эртээрээс бөхтөө нутаг олон чотоо сайхан аймгийн ярсан гол дөрж гарсан. Аймгийн арсан дамжин сөрөн цэрэгийн арсан дашмаг өндөрж гэж төрсөн ахт хоёр бүх байна. Өвөрхангай Аймгийн Баян өндөрсөн мөрөд аймгийн арсан самплын ловсон гомб аймгийн арсан гомбодорж аймгийн зан дорж аймгийн зан сэдэн содном гэдэг таалдар золтой бас олон сайн багш дөрж гарсан. За Өвөрхангай аймгаас дөрж гарсан аймаг цэргийн арсан цолтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх зориулсан энэхүү барилдаан болос олон үе үеийн арсангууд хүрэлцэн ирсэн байна. Сан дайм бүхэн дэвчэний сумын сан Дэмэдэрж аймгийн ярцаг дүүрэн саран 2-ын барилдаан байх шиг байна. 2 өвхийн барилдаан тодорхой барьсан дэрээгүй юм. За согдаад морцсон дагуулаад хөмөрсөн доо. Аймгийн арсан 2 сумын сан Асмын зан эрдэнэ үеэр бол сайхан бас аралтай ажицтай сайхан бие хараатай бүх харагдаж байна. Өвөрхангай аймгийн Баян голс Мариат улсын эчин Ганбаатарын хөө Ичтэржин Ганбаатар начингийн хөө Аймгийн зан 5 сарангийн барилдаа Санжиг университет барилдаа өргөжлсээр халж болон суйлж хаж магадгүй барьсан дөрвсөн. Аймгийн арсан мөнхөөрийн барилдаан баруун талдаа суугатаа бариад авсан барьсан дүрлээ. Аймгийн зан 5 сарангийн барилдаа Элиг улсын университет барилдаа өргөжлсээр явна. Аймгийн ярцаг дүүрэн саран дайм бүхэн дэвчэний сумын зан Дэмэдэрж аймгийн барилдаа Элиг улсын университет барилдаа өргөжлсээр байна. Аймгийн дэсэн мөрөд аймгийн арсан Сэдэн дөржийн мөнхөөрөөс сумын сан эрдэнэ үеэр 2-ын барилдаан зүүн талаараа зодгож барилдах харууллаа. За эрдэнэ үеийн хувьд бол одоо бас сайхан бие хараатай сайхан зол орогдож байна. Бүхэн утамтай аван одоо Монгол улсын эчин Өвөрхангай аймгийн Баян өндөрсөн мөрөд аймгийн зан лавгийн бат сайхны барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжлсээр явна. За мөнхөөр арслан зүүн талаараа зодгосон толгой зөрүүлээд баруун зодгооны барьсан шилжээд барьцаадарлаа. За мөнхөөр арсантай сумын зан Саха тавирсан мөнхөөр арсан болоо хата чавир эрхийг байхгүй дахиад тавирлаа тавда. Овсангийн дэс Мариата сүлдэвэн дэвэр спортын хороо бүхэн овсноргод юм бүх аймгийн арсан Сэдэн дөржийн мөнхөөр сумын зан эрдэнэ үеэр нэг давлаа. За барилдааны туршлага усмэлэн дотож явах шиг байна.
аймгийн арслангуудад хэрэг өрөө авах юм уу? Төв аймгийн Баянгай Сумингрят аймгийн чин Ямбаяр Суминзан отон баяртай өгчүүлдэрэ. За өгчүүд гараарай. Аймгийн ганцхан ачигод гараад өгөөрэй. За бүхэн барилдааны нэгийн томооны өргөжлөлд аймгийн цолтой бөхчүүд барилдцаач байна. Аймгийн арслангууд, аймгийн заанууд, аймгийн харцаг солтонгууд нэгийн томооны өргөжлөлд барилдаж байгаа. Цагаан уулын магнит компани аймгийн зам баасан живийн барилдаа баруун талаараа золгож шууд өгсөн барьцнаас барилдаа өргөжлөхөр боллоо. Өвөрхангай аймгийн баян өндөрс мөрөд аймгийн зам бат сайхны барилдаанд дэлгэсний баруун гар талд барилдалтай. Баруун талаараа золгоод дэлгэс усны барьсан дүрсэн. Саатлаа этедос мэдэн тэнцэрлэгд бол өөр гიშгтэл дараагсан суучч байна. Өвөрхангай аймгийн баян өндөрс мөрөд аймгийн зам тавгийн бат сайхан давлаа. аймгийн зам даваасрын томборэд толгойг нуруу дараа бариад авчтай. Өвөрхангай аймгийн баян голсон мөрөд сумын зам даваа дарж барилдан долбортоор дарсан бариад байна. Саабаасан ч тойруулж хаттлаа тавлаа. Хөвсгөл аймгийн бүрэн тогтсон мөрөд цагаан уулын магнит компани аймгийн зам инктрийн баасан жавдавлаа. Сүүлийн дуусах сайн бариад байгаа аймгийн зам. За үзэгч та бүхнийг бид Өвөрхангай аймгийн хаяат аймгийн арслан Донторгойтой уулзуулж байна. За Донторгойгийн хувьд бол 1962 онд Өвөрхангай аймагт төрүүлж байсан. Таны хувьд барилж байсан сайхан дурсамжуудаасаа бас манай үзэгчтэй уулзахгүй юу? Сайхан Өвөрхангай аймгийн баяр наадам 62 онд төрүүлсэн. Энэ дээр гэлтгий дөрж гэдэг хүнтэй үлдсэн. Тэгээд төрүүлсэн. Тэрэгс бол сайн бөхчүүд байсан. Хожиртын бор тэмцэг гэтэн сайхан найзууд байлаа. Дондгойн салгой дэмбэрлгээд хүнтэй дөрөвтөлдөөд тэгээд төрүүлсэн байна. Тэгээ энэ баяр наадам хийж байгаа. Одоо энэ долларсны хувьд дагдарчин энэ бол гоё наадам болж байна. Энд хэн одоо хотод байдаг. Тэгээ зөвхөн хүнээс тоолоод зөвхөн баяр наадам барьж байна. Усын баяр наадам таны хувьд хэдэн жил барилж ирсэн бэ? Сэрэгтээ би 3 жил болсон. Очныхоо хойдын жилийн 2 даваад 3 даваад бацгаараа барсуунаад 61 он цэргээс халагдаад цэргийн очин цалдаа халагдсан. Чинь Бөхөрдам ард түмний өстө болсон 40 жилийн хойно тэр болоод тэгээд тэргээр алдар найгын дэрт барилдаж 17 даваа цэргийн очин цалдаа. Тэгээд хойдын жилийн 8-т төрүүлээд. Тэгээ эндээс бүр Баян хангарын нэгдлийн 20 жилийн болж тэнд бас 256 бүх барилдаж 8 дэвлээд ням жанцсан гэдэг улсын чинь тэр тэгэл явсан да. Тэгээ 60 хэдэн он төлөөдний результат болж энэ аймаг дээр 29 бохирлж 28 даваад гурцарслан саллал өгсөн би тэр өмнөхийн чаваагүй тэгэл яваад одоо гацаад амжиж байна. За баярлалаа. За өнөөдөр Өвөрхангай аймгийн аймгаас төрж гарсан аймгийн арслангуудад хүндэтгэл үзүүлэх барилдаан явуулж байна. Таны хувьд бас Өвөрхангай аймгаас төрсэн арслангууд бөхчүүд хүчтэнгүүдтэй. За тэгээд нийт Өвөрхангай аймгийнхаа 100 олондоо бас мэдчилгээ дэвшүүлдэг. За баярлалаа. Өвөрхангай аймгийн үйлдэнгийн арслангууд зарим нэрээгүй байна. Аймгийн арслан цэргийн арслан Цэрэндорж, аймгийн арслан Сандагдорж, аймгийн арслан хар хорны ЦэДАВАА. Эднэрт болон ирээгүй улсууд надад бүгдээрэнд нэрвэлэн кадрал сайхныг өсөж өрөөл. За баярлалаа. Үзэгч та бүхнийг бид Өвөрхангай аймгийн арслан за Донторгойтой уулзууллаа. Үргэлжлүүлээд үндэсний бүхийн барилдаанаа хүлээн авч ирсэн үү?
За аймгийн арсан даваа очрын барилдаан шуудагдсан барьсан дүрлээ араарна шадмартлоо давлаа. Хөвсгөл аймгийн их улс мөрөд аймгийн арсан Батбаярын даваа очр давлаа. За хэдхэн хоногийн өмнө Монгол өхөргөнд олсон улс аймгийн алдар султаа өчтөхийн барилдаанд урамтай сайхан барилдаж их шөвгийн дөрвшил гарч үлдсэн арслан даваа очр биеэр жижиг шуус их цоромог дайчин эрэмгийн барилдаантай бөхөө. За дөрөв сарын дүрээд гоосон давлаа. Баянгар аймгийн жинс мөрөд их хогт бичээнүү аймгийн арцаг дөрөв сарын сумын зан дэмбэтэр жорног давлаа. Шуудагдсан барьсан сумэргэж таараа давлаа. Сан Баянгар аймгийн хүрээ маралсан мөрөд их хогт бичээнүү аймгийн чин жамбалдар чин барилдаан талбай голж явна. Төв аймгийн мөнгөн мөрдсөн мөрөд унжингар бүхэнд бичээнүү аймгийн арцаг ширэн дөржин алтан гэрэл барилдаан талбар төчрөх хөлж хэлэг үсний барьсан дөрж барилд харууллаа. За ирүүхийн барилдаан зүүн талаараа золгосон байдалтай барилдаа үргэлжилж байна. Аймгийн арцаг ширэн дөржин алтан гэрлийн барилдаан барьсуур тавилдсан. За эдгээр аймгийн ачин золтой бөхчүүд бол 1ДАВАА хоорондоо оноолтоор таарч барилдаж байгаа. Эдгээр бөхчүүдийн барилдаанаар 1ДАВАА дөрлөн за зүүн талд хавь ирсэн да. За үзэгчдээ бүхнийг бид Өвөрхангай аймгийн Арслан за чөлөө түүхийн олон улсын хэмжээний мастер насан жаргал баатаа уулзуулж байна. За өнөөдөр Өвөрхангай аймгээс төрж гарсан аймаг цэргийн арслангуудаас хүндэтгэл үзүүлэх барилдаан явагдаж байна. За та нийт аймгийнхаа ард түмэндээ за нийт Монголын бүхсэнд орчтой бас мэдлэгээ дэвшүүлэхгүй юу? За энэ сайхан аргамж явуулж байна. Одоо сүүлийн 20 хэдэн жил энэ улс аймгийн цолтой ийм олон бөхчүүд ирж манай аймгийн хөдөлмөрчдөд хүч чадлаа үзүүлж ясан удаа бол ирнэ байхгүй. Сүүлийн 20 миний мэдгээс 20 хэдэн жил. Түүнээс өмнө бол одоо аваргууд ирж ясан, арслан заанууд ирж ясан. Одоо тэгж ирэхээ байгаад бараг одоо өнөөдөр анхных нь ирж байна. Энийг одоо зохион байгуулж байгаа дагууд орж аврахтаа их төөд их баярлж байна. Энэ бол одоо ерөөсөө Өвөрхангай ард түмнийг сэтгэлийг сэргээсэн их сайхан барилдаан болж байна. Таны хувьд бас үндэсний бөхөр барилж байсан сайхан дурсамжуудаас бас хуваалцгаа. Би үндэсний бөхөр 1985 онд аймагт төрүүлж цол авсан. Тэгээд миний шавнар дараа жилүүдээс нь миний шавнар одоо аймгийн арсан цолоодыг авч одоо миний шавнараас одоо 3 улсын начин байдیں۔ Жам бүрүү, Өрөвсөрөн, Наранбаатар 3 одоо улсын начин болсон. Тэгээд түүнээс хойш одоо манай хүүхдүүд бол ер нь барилдаж байна. Таны хувьд бас чөлөө төхөр бас олон улсын хэмжээний мастерс бол авсан байгаа. Тэгээд бас чөлөө төхөр барилж байсан бас тэр түүхүүдээс бас хуваалцахгүй юу? Энэ чөлөө төхөд бол би одоо энэ 75 онд одоо алдар нийгэмлэгт цэрэгт очиод Амьдшир багшийн одоо удирдлаганд очиж бүхэн жилет барилдаанаар хичээлж одоо хүртэл одоо багш болж хаад ингээд бүхэн жилет барилдаанаа мартахгүй ингээд явж ийн л да. Тэв дэлхийн тэмцээн уралдаанууд олон удаа оролцож байсан гэсэн тэр талаасаа бас хуваалцгаа. Тэв дэлхийд би Олимпиад Москвагийн 80 оны Олимпиад оролцож 62 кг-д оролцож жинд 6 дугаар байранд орсон. Миний том амжилт. Дэлхийн аврах шалралт тэмцээнд орсон. Дэлхийн аврах шалралт тэмцээнд залуучдын дэлхийн аврах Монголд болсон. 79 онд орсон. Энд бас 6 дугаар байранд орсон. За үзэгчдээ та бүхнийг бид Өвөрхангай аймгаас төрж гарсан Өвөрхангай аймгийн Арслан чөлөө түүхийн олон улсын хэмжээний мастер насан жаргал уулзууллаа.
За үргэлжлүүлэн үндэсний бүхний барилдаанаа хүлээн авч ирсэн үү? Аймгийн мөнгө мөрдсөн мөрөд өнжингөр бүхэн дэвчэний аймгийн арцага алтан гэрлийн барилдаа элэг усны барилдаа барилдаа үргэлжилсээр байна. За их Монголын өвчтөн бүхэн дэвчэний аймгийн эчин Батамгагийн барилдаа элэг усны барилдаа огтухан барилдаа үргэлжилсээр явна. За аймгийн арцаг алтан гэрлийн барилдаа баруун талаар анзуулга шуудагдсан барьсан дүрсэндээ за аймгийн эчин Батамгагийн барилдаан барьц сур тавилцлаа. Төв аймгийн мөнгөн мөрдсөн мөрөд өнжингөр бүхэн дэвчэний аймгийн арцаг ширэн өндөржийн алтан гэрэл нэг даваад өгтөөрлөө. Өвөрхангай аймгийн аймгийн арцаг зэндэ юушийн Бачиргалын барилдаан дээр цааталд нь барилдалтай барилдаж байна. Аймгийн эчин Батамгагийн барилдаан элэг усны барилдаа барилдаа үргэлжилсээр явна. 1ДАВААны төгсгөл дээр бол аймгийн начин цолтой өвсөл хоорондоо бас таарч барилдаж байна. За бүхэн барилдааны 1ДАВААны талбай дүрэж байгаа 3 улс 6 бүхэн барилдаанаар өндөрлөн. Аймгийн эчин даваа давгийн барилдаан барьсан дэрэгүү л явна. Сэнхэр зодог сэнхэр шууд байгаа Өвөрхангай аймгийн нарийн тэсмийн бүх аймгийн эчин даваа давг. Өвөрхангай аймгийн их Монголын өвчтөн бүхэн дэвчэний аймгийн эчин Батамгагийн барилдаан сэнжигний барилдаа барилдаа үргэлжилсээр явна.
За талбай дүрэлж байгаа 3 ус 6 бүхийн барилдаанаар 1ДАВАА өндөрлөн Шинхангай Өвөрхангай нээлтэн зориулсан Өвөрхангай аймгаас төрж гарсан үе үеийн аймгийн арсан золтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдааны 1ДАВАА өргөжилж байна. За энэ барилдааны төрөө бүхэл 5 сая төгрөгийн шагналд гардаг юм. Үзүүлсэн бүх 3 сая төгрөг, шөвгийн дөрвөлдсөн бөхчүүд тус бүр 1 сая төгрөгийн одоо шагналын самтай нэлээд шагналын сан өндөр ийм барилдаан. За баруун талаараа золгоо шуудагдсан барьсан дүрсэндээ электроны зүүн гар тал барилалтай барилдаж байгаа аймгийн эчин Батамгаа. Аймгийн Бөхчүүдэд ахмад өгчөд төрөлцсөн ирсэн. Өвөрхангай аймгийн учирцмын хэрэтүүхэ аймгийн нэчим Батамгаар аймгийн нэчим Батамгаагаар Өвөрхангай аймгийн учирцмын хэрэтүүхэ аймгийн нэчим Батамгаар аймгийн нэчим Батамгаагаар нэгдэвлаа. За аймгийн эчин Жамбалш аймгийн эчин ДАВАА 2-ын барилдаан одоо суугдсан барилдсанаас барилдаа үргэлжлэх гэж байна. Ачта гараа чадмагт туудлаа. За аймгийн эчин ДАВАА зүүн талдаа болон сайхан суугдаа бариад авсан. Өвөрхангай аймгийн нарийн телсмэрэд аймгийн эчин ДАВАА цэнхэр шуудагтай бариад байна. За аймгийн эчин Жамбалш тахимдлаа тахимдж өгөөд хонгон дүүрээд босч байна. Зумбын мудан соёлын ирнатунд 2011 он төрөлд сумындан төлөвлөсөн бүх. Аймгийн эчин ДАВААгийн даваанд аймгийн гарцаг Бачаргалтай бариад байгаа. За Бачаргал уулын сайхан суугдаж барьж явсан да. ДАВААгийн барилдаан суугдсан барьсан дахин дах гадмагт туудлаа. аймгийн ярцаг Бачаргал сая баруун талдаа гар ачих гадмагт туудсан. Өвөрхангайн 2 Бачаргал үйдэг Баясгалангийн Бачаргал Цэндэ юушин Бачаргал гэж хоёулаа аймгийн ярцаг цолтой бөхчүүд байна. Өвөрхангай аймгийн нарийн телсмэрэд их Монголын өвчтөн бүхэн дэвчээний аймгийн эчин ДАВАА давж аймгийн эчин Жамбал шивдэг широодлоо.
баруун талаараа золгоо шуудагдсан барьсан дүрсэндээ төрөө Бачаргал баруун талаараа золгоо шуудагны барьцтай хоёр үхэн барилдаан барьц садарлаа. Аймгийн